улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог. Сонг найрхан дүрэгтэн Монгол Ардын намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Долгор Сүрэнгийн Сумьяазар. Улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Монгол Ардын намын баг хурлын гишүүн Пүрв Учрын Анужин. Сонгон гарган жууда хүчээ нэгтгий багаарн дэмжи. Надад нэг юм зүгээр нэг хувийн юм амбиц байгаа хөөх. Ямар амбиц вэ гэхээр ерөөсөө нэг манай хүүхдүүд хувийн дунд сургуульд бүгдээрээ төлбөр мөнгө төлөө сурч чадахгүй ээ. Ялангуяа одоо манай дүүргийн. За тэгээд нөгөө нь гурван лаборатори сургуульд нь хүүхдээ өгье гэхээр нөгөө танилтал дараах зэрэг нэрийг танихгүй. Гэхдээ одоо ерөөсө тэгтээ бүгдээрээ л хүүхдгийг өндөр боловсралтай болгомоор байна шүү дээ. Тэгэхээр яагаад өнөөдөр бас нэг сонгийн арга дүүрэгтэй өөрийн орчин үеийн шаардлагад нийцсэн сайхан сургуультай тэндэн дээр Кембрижийн хөтөлбөр хэрэгждэг энэ дүүрэгтэй яагаад өнөөдөр дэлхийн хэмжээний боловсралыг авч болохгүй юм бэ гэдэг л ийм л бодол байсан. Тэгээд би анх сонгийн арга дүүргийнхаа миний одоо сонгогдсон хороодууд дундаас одоо нэг гэр хороол бол байгаа тий 23 дугаар хороо. Тэр 23 дугаар хороонд бол бас одоо сургууль байгуулсан 640 хүүхэдтэй. Энэ сургууль дээр энэ Кембрижийн багш нарыг бэлдээ гэдэг зорилгоор өөрийн одоо хувийн санхүүжилт санаачлагаараа нийтдээ бид нар 20 гаруй багш нарыг сургалтанд хамруулсан. Тэгээ бүгдэнд нь одоо Кембрижийн одоо хөтөлбөрт заах хэрэгтэй сургагч багш нарыг бэлдээ сертификатч болсон. Одоо тэр англи хэлний багш нар маань бүгдээрээ сонгийн арганы одоо манай тэр сургуульд ажиллаж байгаа. Тэгээд тэр багш нар бол одоо юу хэлж байгаа нөхөр энэ жилийн төсөв дээр Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх шаардлагатай тоног төхөөрөмж лабораториудыг байгуулах гэдэг улсын төсөв суулгасан боловсролын салбарт гэдэг. Тэгээд одоо энэ сая одоо 29 дугаар хорооны дэнд байгуулагдсан сургууль энэ 23 дугаар хорооны сургууль дээр энэ одоо 62 дугаар сургууль дээр яач юм уу? Энэ боловсролын салбарын тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтыг нь хийж өгөөд тэгээд бүгдийн лабораторитой болгоод за энэ багш нараа одоо бэлдсэн байгаа багш нараа дахиж сургагч багш нар болгох дараагийн багш нараа шатлалтаагаар бэлдээд ингээд бол ер нь бол бидний хамгийн том зорилго болов те одоо 151 ингээд энэ 153 143 ч гэдэг юм уу те энэ сургуулиудыга бүгдийг нь олон улсын стандарттай болгох хэрэгтэй те олон улсын хөтөлбөртөө те дараагийн дүрмжлэг бол одоо тэгжл томоор харж штэ одоо барилгын барьцсан орчин үеийн сургууль соёлтой болсон юм чи одоо багш нарын сайхан бэлдээд өгөө. Монгол улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрог. Сонг найрхан дүрэгтэн Монгол Ардын намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Долгор Сүрэнгийн Сумьяазар. Улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Монгол Ардын намын баг хурлын гишүүн Пүрв Учрын Анужин. Сонгон гарган жууда хүчээ нэгтгий багаарн дэмжий.